Чинь байх болов гэсэн асуултаа хариу удахгүй гарах болно. Энэ бүхнийг үзэгч та шийдэх болно. Бидэнтэй хамт байгаарай. Манус сэтгэлийн
хамгийн сүүлийн оролцогчд бол Киви амтгийнхан. Баргийн эмиг ошоодгүй оног хүртэл та гурвын дуун дээр гарч иж бүжгэснийг бодоход та гурвын шоуны үнэн хэцүү юм байна. Тэгээд шоунд оролцсон нийт оролцогчдоо дахин дахин амжилт хүсье. Манай шоуны ядар шиг байх болоо. Энэ асуултыг хариу удахгүй тодорхойж байна. Миний гарт ядар чинь нэр бүхэл тогтсон байна. Миний сэтгэлд нэг залж чадахгүй нэ. Чи залж. За хэрхэн үнэлжтэй анхаарлаа хандуулмо. Тэгэхээр манай шоуны ядагч бол тоотхгүй тодорхой болно. Хэрхэн үнэлжтэй. Энэ урд хүчит болж байгааг үзвэл болох гэж байна. Яагаад гэвэл манай шоуны ядагч гурван охин, Биэг, Ариуна, Жаргал цаахан, Киви, Эйсаун, Анха, Ариуна нар байдаа үнэлжтэй. Нийт үнэлжтэй маань сан хийсэн байна. Одон нар сайн үнэлжтэй сан хийсэн байна гэдэг манай нэвтрүүлэг урд хүчит байгааг үзвэл болж байна. Тийм ээ. Нийт оролцогчдийн зүгээс, нэвтрүүлэг үзэгчдийн зүгээс, гурван шүүгчдийн зүгээс амжилт хүсье. Эгээр гурван шүүгчдийн шийдвэрийг сонсох хүн чинь шүүгч рүү анхаарлаа хандуулъя. За тэгэхээр гайхалтай байна, гайхалтай байна. Монголын шүтээ нэвтрүүлэгт оролцсон нийт оролцогчдоо бүгдэнд нь чин сэтгэлээсээ баяр хүргэе. Та нар чадсан шүү. Тийм ээ, та нар чадсан. Монголын ард түмэн үнэхээр та нар хайртай юм байна. Бүгднийх нь санал хэлсэн гэдэг ч юм уу. Ард түмний чин сэтгэлийн илэрхийлэл гэж ойлгож болно юм чинь тийм ээ. Тийм ээ. Гайхалтай. Та нар баяр хүргэе. Та нар бол Монголын шүтээн болж чадлаа. Та нар бол Монголын супер одоо. Хүргэж байна.